Анхаарарай, анхаарарай. Турк улсын Стамбул хотоос мэдээлж байна. Гадаадд байгаа монголчуудад зориулсан Монгол интернет радио Стамбул хотоос шууд эфирээ онлайнаар цацаж эхэллээ. Байна уу? Байна. За, оюун цэцэг ихчтэй холбогдсон байна уу? Тийм байна. За, яг одоо тантай Турк улсын Стамбул хотоос Ай Монгол Имэг радиоос мэдчилж байна. Танд олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр Мартин амны мэндийг дэвшүүлье. За, баярлалаа. За, энэ цаг мөчид хайртай ээж оюун цэцэгтэй энэ хүү сайхан Мартин амны өдрийн мэндийг хүргээд охин уран бэлгийтэй зүгээс Айдоны мэндийг дэвшүүлж байна танд. За. За, ингээд ээжтэй маш их хайртай шүү. Миний ээж урт насалж удаан жаргаараа. Охин нь танаа маш их баярлж явдаг шүү. Уурлууч хондоож ясаа л удахгүй. Уурлууч хондоож ясан бол охиныгаа уучлаарай. Удахгүй уулзъя гэд. Танд энэ хүүсээгээ айдууны мэнчилгээг дуучин мөнхийн дэргэд ээж минь нэмэх уран бүтээлээр дуучин баясгалангийн дууснаар танд зориулж байна. За, баярлалаа. Чагнаж байна. За, тэгээ хоёлаа уцаа таслалгүй энэ хүү уран бүтээл сонсч эргэн олбогдъё. За. Сонсож өссөн болохоор сэтгэл минь ойхан байдаг. Бүлээн сүү залгилж өссөн болохоор нулимс минь ойрхон байдаг. Бүтэн хайранд үлгэдүүлж өссөн болохоор бодол минь гэгэн байдаг. Бүвэн залбирал ивэж байдаг болохоор заяа минь тэгшгэн байдаг юм шүү ээж. Танда олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр Мартин амны баярын мэндийг хүргье гэн. Хайртай ээж оюун цэцэгтэй охин уран бэлгийнхэн зүгээс энэгөөс хайдууны мэнчилгээ төвшүүлж байгаа лээ. Thank you.
За бүгдээрээ мэдлэгээний хайцдаг эргэн албагдээ байна уу? Байна. За танд Дуучин Баясгалангийн Мөнхийн дэргэд ээжим нэмэх уран бүтээлийг зориулж дууслаа. За. За өнөөдөр оюун цэцэгч маань энэхүү сайхан Мартин амны баярын өдрийг хэрхэн тэмдэглэж байна? Яг одоо охид нь бас та бүхэн хоёрын яриаг радиогоор сонсож байгаа. Ээжээсээ бас энэ сайхан өдрийнхэн сэтгэлийг сонсгох хүсэж байгаа хаа. За охин та маш их баярлалаа. Ээжийн одоо Мартин амнаас тэмдэглээд өнөөдөр ажил дээр ээлжтэй сууж байна. За ямар ч байсан. Сайн сайхан ажил үйлс амжилт хүсээд аа цагаан сайн сайхан бүхнийг хүсээ баярлаж явна гэдгээ хэлье. За баярлалаа. Танийхаа энэ яриаг сонсоод ч гэсэн охин нь үнэхээр их баярлаж байгаа. Байна уу? Баярлалаа. За тэгээ өргөжлөөдөө танд Дуучин Баясгалангийн ижигэ баярлуулж яваарай амиг уран бүтээлэг охиныхан зугаас танд зориулахыг хүссэн байна. Хоёлаа энэ хүн уран бүтээлээ сонсч иргэн албагдээ уцаараа. За. Ур зүссэн догшин хагацлын доор өөдөсхөн өрн ихтэй гологдожээ. Эр нөхрөө айсвэр хэмээн харуулдсан бүсгүй энлэн байж үсээ задлан сүгрлөө. Эхийн хайрыг эдлэгч эгэлгүй оюунд буурн. Эцсийн ухаанаа шавхаж эхийн уургийг үрдэн амлуулжээ. Зэмлэж магтах миний л ээжээ. Зөвхөн цагт огноод гих зөөлөн сэтгэл миний ээжээ. Танд олон үсэн эмгтээчүүдийн эрхийг хамгаалах өдөр Мартин амны баярын мэндийг хүргье гэх. Харт ээж оюун цэцэгтэй охин уран мэлгийнхэн зүгээс танд маш их хартай шүү ээжигээ уурлууд хондож байсан бол үнээр хуучлаарай. Танд аз жаргал ирүүлэн хамгийн сайн сайхан бүгдийг хүсэн өрөөё. Удахгүй уулзахын өрөөлийг дэвшүүлье гэдэг энхээс хайдууны мэдлэгийг дэвшүүлж байгаа лээ. Цэл уучрал төгс хорвоогийн нэгэн дүү бэлгүн хөх салхинаа туугцсаар бидний сэтгэлд домог болон дуурсч өрийнхөө төлөө амиач бурхан дөргөх үлэм хөх эхин хайр
энэ буюу. За бүгдээрээ мэнжлэгээний хацнаа эргэн албаг тий байна уу? За танд дуучин баясгалангийн чигээ баярлуулж яваарай мэх уран бүтээлийг зориуллаа. За ястай их баярлалаа охинтой. Хүний газар нисрэм бодож бодсон сонсоо өсөлтөө хурц бийлж явахыг өрөөлдөө охинтой. За баярлалаа охин нь бас таны энэ яриаг сонсоод ээжээсээ ийм сайхан сургаал сонсондоо үнэхээрээ баярлаж байгаа. Баярлалаа гэж миний хүний газар сайн сайхан ялц нэрэм амдуулж яваад бодсон сонсоо хүчиндээх ортоойл гэж Баярлалаа, үнэхээр их баярлалаа. За манай радиогийн зүгээс, Ай Монгол радиогийн зүгээс танд болон танай гэр бүлтэй ас жаргал ирүүлэх хамгийн сайн сайхан бүгдийг хүсэн өрөө. Та бас яг одоо ажил дээрээ байна гэсэн танд бас ажлын амжилтыг хүсэн өрөө. За баярлалаа. Танай хамт олон ажлын өндөр амжилтыг хүсэн өрөө. За бидэнтэй холбогдсон баярлалаа. За баярлалаа. Та ч гэсэн сайхан баярлалаа. Бидэнтэй холбогдсон баярлалаа. Баяртай. За баяртай. За баяртай. Анхаарарай, анхаарарай. Турк улсын Стамбул хотоос мэдээлж байна. Гадаадд байгаа монголчуудад зориулсан Монгол интернет радио Стамбул хотоос Шүм ТВ-рээ онлайнаар цацаж эхэллээ.